Эзекиэл 45 дугаар бүлэг. Та нар өв болгох газрыг шавгаар хуваахдаа гэр газрын нэг хэсгийг ариун ноогдол болгон эзэнд өргөх ёстой. Түүний урт нь 25,000 тохой, өргөн нь 10,000 тохой байх ёстой. Энэ хэсэг нь бүхэлдээ ариун байх ёстой. Үүнээс гадагш эргэн тойронд 500-500 тохой дөрвөлжин нь ариун газарт зориулагдсан байх ба эргэн тойронд түүний сул газар байхаар 50 тохой байх ёстой. Энэ газраас урт нь 25,000 тохой, өргөн нь 10,000 тохойг та нар хэмж. Түүний дотор ариун газар хамгийн ариун газар байх болоо. Энэ нь тэр газрын ариун хэсэг байх болоо. Энэ нь эзэнд үйлчлэхээр ойртон ирдэг ариун газрын үйлчлэгчд болох тахилч нарт зориулагдсан ба тэдний гэрүүдийн газар ариун газрын төлөөх ариун газар болох ёстой. 25,000 тохой урттай 10,000 тохой өргөнтэй газар нь өргөөний үйлчлэгчд болох левчүүдэд болон тэдний оршин суух эзэмшил хотуудад нь зориулагдах юм. Ариун хэсгийн ноогдлын хажуугаар өргөн нь 5,000 тохой, урт нь 25,000 тохой талбай бүхий эзэмшлийг та нар хотод өгөх ёстой. Энэ нь Израилийн хамаг гэрийн төлөө байна. Ноён нь ариун ноогдол ба хотын эзэмшлийн хоёр тал газартай байх ёстой. Тэр нь ариун ноогдол хотын эзэмшилтэй хэллэн баруун тал нь баруун зүг рүү, зүүн тал нь зүүн зүг рүү үргэлжлэх бөгөөд уртаараа хувуудын нэгтэй адил баруун хилээс зүүн хил хүртэл байх болоо. Энэ нь Израиль дахь эзэмшил нь болох түүний газар байх болоо. Тийхүү миний ноёд миний ард түмнийг хоошид дарлахгүй, харин тэд газрын үлдсэн хэсгийг овгуудынхан дагуу Израилийн гэрт өгөх ёстой. Эзэн бурхан ийхүү айлдаж байна. Израилийн ноёд та нар хангалттай боллоо. Хүчир хийлэл сүрлийг зайлуулж шударга ёс болон зөвд үйлсийг үйлд. Миний ард түмнээс албадан хураахаа боль гэж эзэн бурхан тунхаглаж байна. Та нар зөв хэмжүүртэй, зөв эфа, зөв баттай байх ёстой. Баатан Омерийн 11, Ифан Омерийн 11-ийг багтаахаар эфа болон баат адил хэмжээд байх ёстой. Тэдгээрийн хэмжээ нь Омерийн дагуу байх ёстой. Нэг шекел 20 геара байх болоо. 20 шекел 25 шекел ба 15 шекел нь та нарын нэг маань байх болоо. Та нарын өргөх өргөл нь энэ юм. Улаан буудайн Омераас Ифагийн 6:1-ийг, Арвайн Омераас Ифагийн 6:1, заагдсан хэмжээний тос буюу нэг баат тос, Кор бүрээс 10:1 баатыг, Кор нь 10 баат, эсвэл нэг Омер, учир нь 10 баат нь нэг Омертэй тэнцүү. Израилийн устай газруудын 200 хонтой сүргээс нэг хоныг тэдний төлөө эвдрүүлэлийг хийхийн тулд эдэн өргөл, шаталт тахил болон эвийн тахилд зориулах тун гэж эзэн бурхан тунхаглаж байна. Нутгийн хамаг ард түмэн Израиль дахь ноёны төлөөх энэ өргөлд өргөх ёстой. Найр наадам, шин сарын баяр ба амралтын өдөр Израилийн гэрийн бүх товлогдсон баярууд дээр шаталт тахил, эдэн өргөл, ундаан өргөлийг хангах нь ноёны үүрэг байх болоо. Израилийн гэрийн төлөө эвдрүүлэлийг хийхийн тулд нүглийн төлөөх тахил, эдэн өргөл, шаталт тахил ба эвийн тахилыг тэр хангах ёстой. Эзэн бурхан ийхүү айлдаж байна. Нэгдүгээр сард уг сарын нэгэнд та нар өө сэвгүү залуу бухыг авч ариун газрыг цэвэрлэх ёстой. Тахилч нь нүглийн төлөөх тахилаас хэсэг сусыг авч түүний өргөөний хаалганы хүрээ, тахилын ширээний захын дөрвөн өнцгт болон дотоод хашааны дааман хаалганы хүрээнүүдэд нялах ёстой. Төөрч буй
Эсвэл гинэн аливаа хүний төлөө та нар уг сарын 7-нд ийхүү үйлдэх ёстой. Тэнхүү та нар өргөөний төлөө эвлэрүүлэлт хийх болно. 1-р сард уг сарын 14-ний өдөр та нар дээгүр өнгөрөх баяр буюу 7 хоногийн баярыг хийх ёстой. Эсгээгүй талхыг ид. Тэр өдөр ноён өөрийнхөө төлөө болон нутгийн хамаг ард түмэнд зориулан нүглийн төлөөх тахилын бухаар хангах ёстой. Баярын 7 хоногийн туршид эзэнд шатаалт тахил болгож 7 хоногийн өдөр бүрт нь өөсөвгүй 7 бух 7 хуцсыг болон өдөр бүр нүглийн төлөөх тахилд 1 ухныг тэр хангах ёстой. Эдэн өргөл болгон тэр 1 бухтай хамт 1 ифаг, 1 хуцтай хамт 1 ифаг, 1 ифатай хамт 1 хийн тосыг хангах ёстой. 7-р сард уг сарын 15-ны өдөр баяр дээр тэр үүний адил 7 хоног нүглийн төлөөх тахил, шатаалт тахил, эдэн өргөл ба тосыг хангах ёстой.